баяр өнөөдөр Солонгосын инженер технологийн сургуулийн үүднээс ирсэн байна л да. Тэгэд гаднаас нь харахад маш энгийн боловч эндээс маш олон дэлхийн гайхалтай инженерүүд төрж байгаа гэдэгт итгэлтэй. Мэдээж энэ сургуульд маань Монгол ажилтан болон Монгол оюутнууд байгаа. Тэг хамтдаа уулзаад тэднийхээ яриаг сонсгоё. Инженер технологийн сургуулийн аялал үргэлжлүүлж дээ. Тэгэд яг одоо сургуулийн Монгол ажилтан болон Монгол оюутнуудаар яриад кофегаар дайлаад суучих. За тий өөрийгөө танилцуулж байна. Оо сайн байна уу. Би болохоор зэрэг Солонгосын инженери их сургуулийн гадаад харилцааны эдийн хэмийн менежер Өчлөг гэдэг хүн байна. За манай ойлт маа. За сайн байцгаана уу. За намайг Баатархууга Холлон гэдэг. Энд одоо хилний бэлтгэл дээр хөвж ирээд 3 дугаар зэрэгтэй одоо 7 дахь сургуультай байна. Монгол оюутнууд юм хичнээн сурцдаг юм бол нийт нэг 50 гаар 60 арай өрхгүй оюутнууд байдаг. Аа бас олон. Хилний бэлтгэл нь одоохондоо айгүй зөөхөн байгаа. Нэг 7-оод оюутан байна. Ихэнх нь нөгөө нэг бакалавр, магистр, тэр доктортой байдаг. Тэгвэл Монголд бас инженерийн таваа бас нэгэн нэмэгдчихлээ. Оо харин тийм. Ер нь бол манай сургууль ч нөгөө инженер суулттай сургууль болохоор зэрэг бүх ангиуд нь инженер талсаа. Тэгэхээр зэрэг ер нь бол дандаа инженерүүд бэлтгэж байгаа юм гэсэн. Монголд ч одоо тэгээд ингэ Солонгост яг хөл тавиад сургууль дээр ирлээ. Сэтгэл ямархуй байсан? Сургуулийнх нь юу хамгийн их таалагдсан? Аа. За, анх яг за онцны бодлоос боолт айгүй хэвгүү мэдрэмж авч ирсэн. Дүүдтэйг хоёулахнаа ирж ирсэн. За одоо хоёулаа яаж амьдрандаа л гэж одоо бодож ирсэн шүү дээ. За тэгээд карантинда байжгаад сургуультаа хурж ирээд суралцаж эхэлсэн. За тэгэхэд багш нарын уур амьсгал, хүүхдүүдийн уур амьсгал маш гоё байсан. Тий, анх бол өөстэй юу ч мэдэхгүй ирж байгаа шүү дээ. Үсэн одоо бүх юмнууд мэдэхгүй ирж байгаа. За тэгэхэд бүгд ингээл бүр яг ингээд жоох хүүхд яаж хэлд ордгоо те. Яг тэр дистараалаар ингэж явжгаад гоё ингэж ярилцдаг, ярьдаг болж эхлээд сайхан гадаад оюутнуудтайгаа найзалж эхэлсэн. Одоо бол Солонгосод одоо амьдрахад, суралцахад одоо маш тийм хялбар гэх юм уу. За ер нь анх ирснэгээ бодвол бас гайг болсон байгаа. Яа, хулингийн хувьд тэгвэл цаашдын зорилго одоо хилний бэлтгэлээ төгсөөд ямар мэрэгчлэр суралцъя гэж бодож байна. Ааха. За хилний бэлтгэлээ төгсөөд би одоо энэ сургуулийнхаа одоо бакалаврт одоо хэсгээр одоо тийм зорилготой байгаа. А за энэ сургуульд зөвхөн гадаад оюутнуудад зориулсан инженер орчуулагч гэсэн одоо мэрэгчлэр шинэ анги үүсгэсэн байгаа. Үүсгэн байгуулсан байна. За тэгээ хилний бэлтгэлээ төгсөн энэ сургуулийнхаа одоо инженери орчуулагч мэрэгчлэр сурна да. Мэдээж хүний нутагт ахаар ээж аавыгаа маш их сандаг тий. Ээж аваа сонсон ч дөр нөлөөс илүү тий. Йоо. Саналгүй яах вэ? Ханас намайг дуудан их шилэнвэ. Маш их санам. Гэхдээ бид нар зорилгоо биелүүлээд их орондоо очих хэрэгтэй. Ээж аа маань гэр бүл маань маш их те одоо итгэл найдварыг бидэнд өгж явуулсан учраас тэр итгэлийг мохоохгүйгээр илүү сайн хөдөлмөрлөж хичээжээч тэр мэрэгчлээ сайн эзэмшээд одоо их орондоо очих та. Тэлгэхүү сансан сэтгэл гэдэг маш хэцүү байдаг. Юугаар ч имчилхэд хэцүү байдаг те. Тэгвэл сансан сэтгэлээ имчлэх нэгэн боломж бас Солонгост бас байдаг аа. Үндсэн ангидаа оруулаад ээж аавыгаа өрөх бодол байгаа юу? Уу байлгүй яах вэ? Маш их байна шүү дээ. Тэгэл үндсэн ангид орохгүй гэж байгаа юм. Тийм, үндсэн ангид орохгүй л за хурж за тэгээд одоо энд хурж ирээд яаж сурсан, яаж ямар хуу арга барилаар яаж ямар орчинд байж бүх зүйлээ танилцуулахыг маш их хүсэж байна. Зүг зүг. Тэгээд сая ингээд ээж аавыгаа их орноо санаад нулимс цэлэгнүүлж юм л да. Тэгвэл бас мянган мянган оюутнууд гадаадд сураад ээж аав их орон илгэн саднаа санаад нүтэндээ нулимстэй чээжиндээ гүнхтэй явж байгаа тэр олон монгол оюутнуудыг төлөөлөөд нэгэн сайхан зуу аялаж. За тэгээд одоо яа надад би ч та айгүй уйлам хааш та дуудуулаад уйлчих гэдэг яг одоо ээж аав гэдээ ярьчихсан болохоор ч та өсний толго цараад байна. Овол болсны шинжүүдэ өрөч мэдээлгүй уйлах юм. Ээжигээ сансны шинжүүдэ.
За баярлалаа. Баярлалаа. Хайртай ээжтэй аавтай утахгүй бас өөрч авчрах ээж аав хоёртой хандаад тэр үеийн гоё өөрийнхөө мөрөөдж аваа бодож байгааг энэхүү бичлэгээр дамжуулж ээж аав хоёртой хүргэж. За гэр бүлийнхэндээ маш их хайртай. Намайг одоо миний амьдралыг сайн сайхан болгохын тулд те миний ирээдүйг сайн сайхан явуулахын тулд одоо бүх зүйлээ одоо нойр хоолоо хасан байж хөдөлмөрлж байгаа одоо тэр зүйлээ бүгдийг надад зориулж байгаа бүх хайр ивэлээ зориулж байгаа учраас одоо гэр бүлийнхэндээ маш их талархдаг бас одоо тэр гэр бүлд өсөж өндөж те одоо хүмүүжснээр одоо би маш их баярлагдав. Миний гэр бүл бол юугаар ч зүйрлэж, юугаар ч орлуулж шүү. Одоо тийм нандин одоо зүйл байгаа. Тийм болохоор гэр бүлийнхэндээ маш их хайртай шүү. Удахгүй бүх одоо хүссэн мэрэгчлэрээ суралцаад одоо баяртайгаар та бүгдтэйгээ уулзнаа. Хайртай шүү гэж хэлээ. За баярлалаа. Тэгээд үнцэн ангидаа ороод удахгүй ээж аав хоёрыгоо Солонгос хэмээх энхүү улсад авчираад За тэгээ гоё аялал жуулчлалын бүсүүдээр ээж автаагаа гоё инээд тэ аз жаргалтай алхаад явж байгаа миний нүдэнд төсөөлөгдөв энэ яа тэгэл тулан маань гоё нүрийн баясгалан тэ айгүй гоё халуун дотн уур амьсгал төрүүлсэн хүн бэ Монголоос ирээд удаагүй байгаа болоод ч тийм үгүй нэг л гоё Монголыг маань санагдуулаад бэ тэгээ дуун хүртэл ингээд их орныг маань санагдуулаад ээж нэрийн маань санагдуулаад маш сайхан байла баярлалаа хүлээв Одоо би танд яг амлалт өгье. Ягсан. Монгол хэлээр ээж аавынхаа хажууд хэлээсээ. Энэ бусад оюутнууд ингэж амьдраад байна. Ахтүмээ тоосон дөө төрсөн билээ.